Сайн бацгааны үзэгчдээ та бүхэндээ өглөөний мэндийг дэвшүүлье. Копи цай нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ цоо шинхэн дугаараа шууд амжилт хүргэх гээд бэлэн болсон байна. За өнөөдөр студиэд бид бүхэн за Ховор Элит үрийн дэлгүүрийн захирал Авир Мэд болон за Market Solution-ы захирал Хос Батнарыг урьлаа. Ингээ та бүхэнд өглөөний мэндийг дэвшүүлье. Маш гоё харагдчихжээ. Баярлалаа. Танд бас өглөөний мэнд төргий. Зия. Мэдээж хэрэг студиэд авчирсан зүйлсийг харахад бол цэцэгний тухай, өрсөлдөгний тухай ярина гэдэг нь ойлгомжтой болж байна. Тэгэхээр нэн төрөнд бас цэцэг модонд ус хэрэгтэй байдаг шиг хэдүүлээ. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч болох Зайлия Сточниковын бас усыг уунгасах яриа өрнүүлэх гэж бодчихжээ. Аа за баярлалаа. Зия. Усыг хийж авах хооронд хэдүүлээ ямар ч ховор элит үрийн дэлгүүрээс хэдээ үд таалганы үзэгчдэд бас хэрхэн хүрч байна, хэрэглэгчд ямар сэтгэлдтэй байна энэ тухай яриагаа хэлчихье. За манай ховор элит үр маань 2020 онд байгуулагдсан. За үйл ажиллагаа явуулаад баг хугацааг өнгөрүүлжээ. За тэгээд манай дэлгүүр маань баярлаа. Үр, бордоо, цэцэг, за тэгээд үр өрсөлдөгөө бүх зүйлийг ингээд хамруулсан үйл ажиллагаа явуулдаг дэлгүүр байна. Үйл ажиллагаа маань нэлээд олон танигдаад бас баг хугацааг өнгөрөөж байна. Анх л яг нөгөө бусдын л ажил манай ээж аав нарын нөгөө 90-ийн оны нөгөө ганц үн аймаг гэдэг шиг тий бид нар бас үрээ ингээл энэ тэндээс ингээл жинхэнэ хайрлаад авчирдаг байсан. Яг бидний хамгийн анх манай ховор элит төр олон танигдж эхэлж исэн үеиг ингээд бодоод үзэхлээр нөгөө хар помидорны үрслэхийгээр бид нар Монголд анх танигдж исэн. Энэ нөгөө хар помидор нь өөрөө хар помидор гэхэлэр хүн нөгөө төсөөлж чаддггүй. А гэтэл энэ маань өөрөө одоо нөгөө генетикийн өөрчлөлтөнд оруулаад одоо янз янзын цэцэг жимс гарч байгаа тийм. Тэрнтэй адилхан нөгөө сахар чихрийн шижинтэй хүмүүст ер нь нөгөө нэг одоо эко маягаар одоо нөгөө хар манжин байдаг тийм. Тэрнтэй адилхан энэ хар помидор ерөнхийдөө эрүүл мэндэд хэрэгтэй байна гэдэг үндсэндээс бид нар анх хар помидорыг худалдаанд гаргаж ирсэн. Тэрдээс хойш бүр тухайд нөгөө итгэд айгүй үгүй байдаг гэсэн бол одоо энэ нь болохоор одоо арай чихэрлэг болоод хүн итгэд нэг таатай нөхцөлтэй болж эхэлсэн. За. Өмнө нь ингээл яг жоохон бахад одоо эмийн өгөнөр ч юм уу те хашаандаа ингээд маш их хүлэмжтэй. Тэгээ тэр болгондоо ингээд яг хэлж байгаа шлам помидор үгэрцээ гээд төрөл бүрийн нарийн ногоо, хүмсний ногоо мөдөг тарайлдаг гэсэн штэ. Одоо ингээд энэ үрийн ингээ харахаар яг тэр үед эргээд очиж моорч юм шигтэй яг нэг хүлэмжиндээ ороод үрээс суулгахаар яг нэг тухайн хүүхэд насныхаа цаг үед буцаж очих гээд байгаа юм шиг яг тгий санагдчихээн л да. Тийм тэр бол их гоё дурсамжтай. Яг нөгөө одоо ингээл бид нар чинь нэг ногоон помидор болохоор улаахлаар нь идээрээ миний хүү гэрдэгдэг тий. Яг тэрэн шиг. Тэгээд ерөнхийдөө одоо манайхан бас өрхийн аж ахуйг маш их дэмжиж штэ тий. Өөрсдөө ч гэсэн манайхан нэг үеуд бол бас хашаанд айл болох шанда сайхан амьдрэгэл гоё урайтай ингээл хүмүүс хүртэл урайлал ингээс тарьдээ шүү тэгээс тарьдээ шүү гэж явдаг шиг бидний хувьд болохоор одоо нөгөө хинч ерөнхийдөө тарьч чадна гэтэл нөгөө арчилгаа гэдэг юм чи өөрөө хаягдаад байдаг хөөхгүй яг би энийг нөгөө хүмүүстэй харуулах гэдэг нь ихлээр өгөрчийн помидор тарьдаг хүмүүс өөртөө мэдэндээ нэгсэнд хагдраал жоох өвчлөөд идэх тэрний эсрэг бас ингээд нөгөө үндсэнд нь суулгаж өгөөд ингээд нэг 100 ширхэг таблет өгөхөд өгөхгүй нэг юм хайрцагнда ингээд үндэс бүр дээр нэг нэг хийгээд ингэх нь нөгөө ядаж өвчлөхгүй ингээд бид нар цааш та одоо юу гэдэг 7 сар гэхэд нөгөө наадмын дараа гэхдээ амин халуудаал нөгөө өвчлөдөг бол ядаж нэг 9 сар хүртэл нөгөө хэрэв онтол бид нар бас ургац аваадах боломжтой бас ийм гол бүтээгдэхүүн оруулж ирсэн. Одоо ерөнхийд энэ Монгол улсын ерөнхийлөгч хутагийн хөрсөхгүй одоо ганц үрэлсэн айгүй гоё юм баа шүү дээ. Тэр бүм мод гэдэг тий. Энэ дэр нөгөө Монгол хүн Монголтой хайртай учраас энэ одоо юу гэдэг үрэлхийг хүн болгоо айгүй гоё зүур хүлээж авсан тий. А гэтэл бас нэг талтаа нэг жоохон өрөөсгөл юм харагдаад байгаа. Ингээл модыг авчихвал ингээл бид нар суулгаал орхичих юм шиг санагдаад байгаа юм. Зөвхөн услаад байх юм шиг санагдаад байдаг. Гэтэл хүн бид нар өөрсдөө өдөрт өглөө өдрөөрөө 3 удаа хоолж байгаа шиг мод өөрөө жилдээ 3 удаа хооллох ёстой байдаг. Зөвхөн усаар биш давхар витамин, хоол тэжээл авах ёстой тийм. Тэрийг болохоор энэ манай био ундраг гэх компани энэ биогүм гэдэг Монголд хамгийн анхны одоо нэг бордоо үйлдвэрлэж гаргаж ирсэн. Энэ бордоог ерөнхийдөө хүмүүс мань хэрэглээ заншиж үзээсэй гэж би бодож байна. Яг тэгвэл энэ бүтээгдэхүүний ард Монгол хүүхдүүд тэжээгдэж байгаа тийм. Монгол хүн салинжиж байгаа. Монгол нэгэсэндөө би бол нэг үндэсний юмор бахархаад байгаа хэрэг.
дандаа л бид нар нөгөө импорт юм хэрэглэдэг байсан бол энийг нь Монголд нь хийдэг болчих. А тэгээд ганцхан литр нь 100,000 төгрөг хүрэхгүй. Айгүй хямдхан. Тэгсээр нэ 100 литр усны найруулга 30 модыг. Хөөх. Ийм жижигхэн зүйл шүү дээ. Тийм. Энд маш их ачагтай бактериудыг ингээд бактери одоо бордо эрдэс минерал одоо макро микро элементүүд бүгдийг ингээд багтаац. Энэ жижигхэн ганцхан литр юмд аюун мундаг уус. Тийм байна. Тэгэл манайхан ч дэгдэг байхгүй. Ингээл цэцэрэн тарьчлаа. Жимсээ өгсөнгүүч гэдэг юм тий. А тэгэл гой гой гацуур тарьчаа нөгөөх гацуур чи ям жилд нэг дөрвөн санжилуудтай 2 санжир өсдөн штэ гацуур чи өөр гэтэл ингээл нөгөө шарлаал ингээд энэ тэгээд энэ ерөнхийдөө тэр асуудлууд бараг шийдэгдсэн гэж хэлэхэд хэлдэггүй болчих жоох байхгүй тий их сонирхолтой юм байна бид нар чин одоо нөгөө гэрийн тасалгааны температурт одоо арчлаад байгаа цэцгэндээ л одоо тэр хөрсөнд нь одоо шим тижэл нөхүүднээс витамин гэл юм аваад зоочдаг тий гэтэл гадаа тарьж байгаа модонд хүртэл одоо зөвхөн усалгаанаас гадна ийм зүйлүүд бас хэрэгтэй гэдэг юм байна гэдгийг бас таны араанаас мэдэж авлаа. Бид нар чинь яг л таны хэлснээр ургуулна гэж тарчаал тэр чигт орхигчдаг. Одоо бол Монголын хэмжээнд маш олон тийм мод байгаа тий орхигдсан. Тэгэл одоо энэ тэрбум мод гэл одоо юу гэдэг чинь том том компаниуд тарьж байгаа шүү дээ. Тэгсэн хэрнээ төсөв дээрээ өөртөнд нь одоо бид нар хүүхд төрлөг гэхэд хүүхдэд за памперс хэрэг болдог нөгөө АЦ БЦ амин дэмүүд хэрэг болдог гэдэг шиг тий. Ерөнхийдөө энэ бас нөгөө арчилгааны талын юмнуудыг давхар нөгөө санхүүжилтэн дээрээ суулгаад өгөх юм бол бидний нөгөө байгаль орчин ч өөрө цаанаас ингээд мод ургаад ирэхлээр ямар гой гой үр дүнүүд үүсдэг вэ? Мод ч өөрө хүртэл ингээд бороод ингээд татж өөртөө ингээд асгаруулдаг тий. Тийм гоё дээ шүү дээ тий. За энэ өрүүдийн тухай ярил. За бид нар бол ерөнхийдөө энэ ховор элит үр гэд анх нээснээс хойш ерөнхийдөө ингээл маш их олон туршилтаар олон тарайлнчтай олон хүлэмжтэй хүмүүстэй хамтарч ажиллаад ерөнхийдөө аль аль үрүүд Монголд урах боломжтой байна болдын тэр байна болохгүй тэр байна гэл хүмүүс урахгүй бол нэг бол үрэндээ байна гэл жишээ нь биднийг амар загинд өгөхгүй гэтэл та яасан бэ гэдэг тэгэхээр ямар ямар асуудал гарч ирдэг билээ те нөгөө баг ингээл өглөө өдрөөрөө би 3 удаа усалж гээ тэгээд ах чи үхчлээ гэдэг ч юм уу те. Ингээд нөгөө арчилгаа чиглэл дээр нь одоо бид нар бол манай дэлгүүрийн хувьд бол борлуулалт гэхээсээ илүү бас хүмүүстэй нөгөө боловсрал гэдэг юм ийм олгоё. Гэдэг үднэрээс одоо манай Facebook хуудас үүдэг ховор элит үр гэдэг крилэр. Ховор элит үр гэдэг ингээд орохлоор манайх чи нөгөө Монголд ол гэсэн тэргүүлэгч багш нарыгаа авчираад модны тухаар лайв ойж гээ. Одоо энэ бордог хэрхэн зөв зөвхөстэй хэрэглэх үү те одоо адаглаад хашаандаа юу юу тариул болох юм одоо хэдэн грамм ч гэдэм үү хэдэн килограмм үр одоо манай дээр зөгцөх үү гэх бүх тал дээр нь манайх нээлттэй нөгөө юу гогдөг зөвлөгөө өгч чаддаг бид нар бол а одоо яг эд нөгөө сезон эхэлчихсэн шүү дээ газар гисэл нөгөө ханш нээгдэхэд хэлдэгдэг шиг тэгсэн чинь цаг өөр өөр нөгөө айгүй сонир эрсдэс болоод идэг те гэтэл өнөөдөр Монголд одоо ингээд соримс сонгинд харагддаг яг цаг үе эхэлж байгаа байхгүй. Энэ цаг үе эхлэхдээ зэрэх зүйлүүд би бас нөгөө манай компани оруулж ирдэг. Бас энэ сонгиносоо сонирхуулъя гэж бодоод байгаа. Аа за. Энэ одоо ингээд нэг юм төл сонгин биш үү? Одоо 1 кг-д ойролцоогоор 320 ширхэг дундчаар гэдэг байхгүй. Тэгээд 320 ширхгийг бид нар одоо юу гэдэг нь 9500 төгрөгөөр бүхний үнээр ч модалдаж аваад тариаллаа гэхэд 300 хэдэн ширхэг юм чи өөрөө нэг юм бид нэг их ойролцоогоор 100-аас 150 грамм болж ургадаг шүү дээ том тий. Тэгэхээр чин энэ 3 грамын үр 100 хэдэн грамм гэхэлэр 30 хэд дахин үржээд байгаа юм байна. Айгүй гоё бас. Тэгэхээр бид нар өөрсдөө зөвхөн ингээ хашаанд юу гэдэг нэг хилийг аваад баг ингээ цоого цоогоо ингээд эргээгээ бид нар ногоон сүмнөр аваад идчихдэг. А давхар дээрээс нь томор масар тарайлж байгаа хүмүүстээ би маш их зөвлөгөө өгч явуулдаг. Би өөрөө одоо юу гэдэг айхтар нэг эрдэмтэн доктор биш ч гэсэн энийг болохоор нөгөө юу гэдэг сүүлийн 7 жил тарихад Монголд нөгөө маш их эрсдэл суур амсгалтай юу юу болсон би нөгөө алдаа оноого маш их хүмүүс тайлбарлаж өгдөг. Аа манай агрономчтой хүүд болохоор ерөнхийдөө талбай дээр ирээл ингэж юм тэгж юм гэдэг нөгөө харьцуулдаг ерөнхийдөө яадаг яг нөгөө тарайланч хүн гэдэг чинь өөрөө яг нөгөө практик тэр яг тэр хөрсөн дээр тэгж ургалаа энэ хөрсөн дээр ингэж ургуулвал болох ингэж хөрсөө боловсруулах уу гэдэг нөгөө илүү их нөгөө бид нар чинь сүүлийн үед одоо нөгөө дээхний үе ах ахч нарын үе нөгөө агрономчдоо шүү дээ. Тэднийхэн үгийг одоо бараг сонсхоо байлаа шүү залуучууд. Аа гэтэл нөгөө дунд үеийнхэн одоо юу гэдэг нөгөө бибинээсээ нуудаг болцсон тий.
аргаа хуваалцахгүй нэ. Тийм. Яг тэгэхээр би нэг их дурхцаар гаргаад байгаа бол төрүүлээд нэг 5 цасаа олчихын ч гэдэг юм уу нэг ийм нэг башир челленж яваад байхгүй. А гэтэл энэ сонгин гэдэг ургамал чи өөрөө маш гоё ургамал байхгүй. Та ингээд хөдөө нэг айлд очиод хоол хийхэд хамгийн түрүүнд сонгиг хөшгөлдөг тийм. Тийм. За манжин төмс луун байхад хийдэг байхгүй л яаж иж байгаа л мах шархаас өмнө сонгин гаргадаг байхгүй. А тэгээд энэ сонгины өөрийн нөгөө хэрэглэх чи өөрөө маш том байхгүй. Айл болгон орой болгон ч юм уу өглөө болгон ч юм уу хадгалаад өндгөө бид нар өглөө шараад идэхтэй сонгинтой хойлоод идэх шиг. Энийг бид нар ядаж өөртөө хашаанда тариа сурчаасаа гэж би боддгий. Тийм тэгээ манайх одоо сонгин сармис ас зардаг. Тэгээд сонгин маань улаан өнг шар өнгийн бас Штутгарт дээр сармис сонгин нас зарж байгаа. Үний хувьд хэлж болох л болно тийм болно тийм шар өнгийн Штутгарт дээр маань 60,000 бөөний өнгө. Тэгээд улаан өнгийн Кармен одоо танд харуулсан 9,500 бөөний өнгө байгаа. Тэгээд одоо манайх бол 408 цөхсрөө сонгиныхоо үрийг явуулдаг. Тэгэхээр бас магадгүй нөгөө сонгино хаанаас авах вэ гэдээ хайж байгаа хүмүүс манайдас хандаж ална. Маш сайн хадгалттай сайн үр байгаа. Тэгэхээр үзэгчдийн маань хувьд бол элэгцэн даваар гарч байгаа уцаар холбогдсон за эдгээр цэцэг үрсэлгээ за мөн нарийн ногооч гэдэг юм одоо янз бүрийн өрнүүдийн тухаас мэдээлэл бүрэн авах боломжтой. Энд бол зөвхөн төлөөлөл болгоод бас зүйлсийг авчирсан байгаа тийм ээ. Яг яриад хэрхэн арчлахыг яах вэ гэдэг зүйлээ илүү дэлгэрэнгүй бас авах боломжтой шүү гэдгээс та бүхэндээ дахин дуулгаж байна. Тийм дэлгүүр дээр манайх бас өдөр болго агрономч ажиллаж байгаа учраас яг ингээд нөгөө бүх төрлийн зөвлөгөөг бол манайхаас аваагүй байсан ч гэсэн ургамал маань ийм болцсон байна, ногоо маань ийм болцсон байна гэхэд бид нар харамгүй зөвлөгөө өгөөд явуулдаг байгаа. Тэгэхээр нөгөө дэлгүүр дээр ирэхдээ манайх бол халуун долоноор хүмүүсээ огтаж авдаг. Тийм. А нэрэ нийгэмд ортоход манайх сая Японоос руу альчаад ирлээ. Бас зүгээр үү гэх. Японд нөгөө Сакада гэдэг фирм байдаг. Японыхоо толгой зүгт бүрийн фирм. Тэгээд тентхийн ингээд өрнүүдийг би цэцгнийх нь дээр нь анх тарьж мэдээд. Аа тэгээд нөгөө хүрэн манжин нөр яг ингээд нөгөө пинк өнгөтэй гарч ирдэ шүү. Хүрэн манжин чинь Монголд нэг юм тасар өнгөтэй юм гарч ирээд байдсан шүү. Тэгээд ингээд хэрчээд үзэхлээр нэг ингээд нэг ягаан өнгө нь гарч ирдэ. Аа гэтэл тэр өөр ингээд хальснаас өөртлө ингээд айгуугүй яг ийм нөгөө purple өнгө гэлцчихсэн. Тэрийг би тарьж үзчихэд бүр айгуугүй шүтсэн байна. Оо хитний үрчээс айгүй гоё байт юм аа гээд тэгээд би нөх хүсэл тавиад гадаад харилцааных нь менежертэй худалдааны менежертэй хүсэл тавьж байгаа сая бит өөр явахта нөх Сакада фирмийн өрнүүдийг авчирч утсан. А энэ жил яг зүгээр өрний хувьд бол нөх нүур улайлах юм байхгүй. А гэхдээ хүмүүс өөрсдөө өнөөдөр бас чанартайг нь хэрэглээд үзээсэй. Зарим хүмүүс тэгдэг байхгүй. Та нар гоё Монголын минь хөрсөн дэр хятад үр тарилаач гэдэг юм гээд бас нөх үнцэрх үзэл гарч ирдэг байхгүй. А гэтэл нөө үнэхээр хятадаас гарцсан урамлуудыг бол хятад үрээр л тарьж штэ тийм штэ тийм а тэгээ хэрэгцээ нөгөө тэрийг одоо юу гэдэг арай дээд зэргийн төвшөнд нь сонирхё ёо гэж бол бид нар яг энэ жилийн хувьд болох яг Японоос авчирсан үнээр бид нар нөгөө олон таниулах үднэс ингээд зүгээр авчираад яг үнээр нь л бид нар зарч байгаа аа заахан бүр биелийг харуулж байгаа за яг Японы хөний юм шөө гэд харуулдаг тэгээд тухайн ханшин юм байсан шүү гэж үрчүүлж байгаа ямар ч ашиггүй тийм тийм ягаад тэгэхээр бид нар орон орны бас ингээд зөв үрээ таних бид нар бас туслах хэрэгтэй байхгүй юу? Яг гэвэл одоо мэдээч Япон улс чинь бас газар тариалан гаргаж тэр маш дээгүрт ордог. Одоо Япон байна, Солонгос байна тий. А эдгээр байна болохоор хамгийн баг талбагаас хамгийн их ургацыг яаж авах вэ гэдэг бүхэл бүтэн ингээд томьёол бэзэд орнод байхгүй юу? Тэгээд бид хоёр бас нэг лайв хийсэн байгаа. Нэг ганцхан имэ байгаа байхгүй юу? 92 настай имэ. Одо манахаар бол нэг 07 гэдэг нь шүү дээ бидний нөгөө га газар биш биш 07 гэдэг одоо нэг өмчлөлийн газар өгдөн шүү дээ тэр шиг тийм нэг хоёр том газар гэж шүү дээ ганцаараа шүү дээ үнэнхээр гоё ургуул чадчих واخхой би бүр гайхаад ингээд нуруугаад илэхгүй ингээд бүхтийгээ яваад байгаа юм шүү дээ өөрөө трактор унцдаг гэж байгаа тэгээд ингээд арчлаад тахлаар тэр хүмүүс бас их юу юм аа хөрсөнд хайртай. Эцээцтэй яг ингээ бодоод байхад сая нэг интернетэр нэг үс нэг өгүүлбэр олж уншихгүй. Та өнөөдөр өөрийгөө тэжээгээд юм гэж бодож байна гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь хөрс таныг тэжээд юм аа. Тэр хөрснөөс ургаж байгаа юм арч чинь мах. Одоо нөгөө
амьтд маань хооллоод бах бий болж байна. Хөснөөс ургасан ногоогоор та гурлаад чинь одоо ногоогоо идэж чинь гэдэг шиг те. Бид нар бас нэр ингээ хөрсөө маш их хайрлах ёстой байна. Одоо тэнгуут энэ дэр бас ямар асуудал гарч ирж байна вэ гэхэлэр сүүлийн үед гээд ахан бахгүй баруун сүүлийн баг 10-аас 15 жил одоо энэ утаа маяг гэдэг юм чинь бүр дийлдэх байл шүү дээ те. Тэгсэн чинь би сая нөгөө дархан руу явж явах замд нэг одоо энэ би ондрог гэдэг бордооны үйлдвэрийн хүмүүстэй явж хахад энэ наран цэцэг гэдэг юм мэдчихвлаа. Тэгсэн чинь энэ наран цэцэг чинь ямар давуу талтай вэ? Чи яагаад юусаа хасаа ингэ наран цэцгийн хүмүүст ингэ санал болгох юм бэ? Танаа дэлгүр гэдэггүй. Хүү яас яач вэ чи бидэрт одоо байхгүй дэ байжлах шүү дээ наран цэцэг чи гэсэн чинь. Наран цэцэг өөрөө тэр нөгөө маш их хөө тортхос болоод нөгөө хөрс бохирдож байгаа шүү. Тэр бохирдлыг чи ганц задал чи үүдэг цэцэг юм. Тэгэд өөрөө ингэ айгүй гоё том уруудыг одоо энэ Улаанбаатарт байгаа хашаатай айлууд маань хөрсний бохирдлыг задлаа. Хөрснийхөө бохирдлыг гоё задлаад энийг тариад ус ургуулад уламжлал болоход ирэх юм бол эн чи өөрөө бас бидэрт л эргээгээд хэрэгтэй зүйл байгаад байгаа хөөхгүй тийм ээ. Айл болго ингэ л гоё шар цэцэгтэй байх юм бол тэр одоо телевиз дүртэл нөгөө шар фонч айгүй гоё дулаахан харагддээ шүү дээ тийм. Гоё тийм цэцэгтэй үл ямар ч айлд орсон ингэ л айгүй гоё дулаахан сэтгэл төрүүлэн тийм. Тэгэлэг үзэмжний хувьд ч тэр хөрсөнд өх нөгөө юу гэх юм. Та хөрсийг цаахан эрүүлжүүлж юм. Тийм хөрсөнд өгж бүй. Тэр нөгөө давуу тал чи өөрөө хөрсийг эрүүлжүүлж байна. За ийм сайхан бас танилцуулъя гэж байна. Тийм яс нэг юм бодоод өгдөө. Одоо гэхээ манай Монгол орн бол нэг газар нутгаар айгу баялаг орно шүү дээ. Тэгэхээр энэнийг давуу тал болгоод одоо нэг жоохон бид цан челленж явуулмаар санагддаг. Яагаад тэгэхээр одоо айл өрөх болгоо ингээм том хэмжээгээр чадахгүй шүү дээ. Цаг цаав. За тэгээ боломж болцоо гэдэг бүхэл зүйл шалтгаалдаг. Тэгэхэд айл болгоо нэг хэл ч юм уу сонгон аваад сармиас аваад тарихад тэд бүх бүтэн жилийн хэрэгцээг тий хүүхдүүдийн хэрэгцээг хамаатан садны хэрэгцээг хангах боломжтой байдаг. Ийм жижиг ийм нэг хоёр атга сарын сонгоноор л ингээд бүх өрхийн хэмжээг хангах боломжтой байдаг. Энд чинь нэг урахгүй зүйл биш, энэ чинь нэг болцуулаад ингээм томорцсон учраас хөрсөн сайхан босруулаад өгөх юм бол маш гоё ариун урах завддаг байхгүй юу? Тэр айл болгом ийм гоё нэг атга сарим сонгоно аваад тариасаа гэж бас би урайлмаар байна. Одоо бидний байнгын хэрэглээ юм чинь. Тий, байнгын хэрэглээ юм чинь. Одоо баг бидний үеийн залуучуудын хувьд бол баг нөгөө төмс хурааж үзээгүү залуучууд баг байхгүй хөө. Бүгдээрээ л тий ингээл дайчилгаа нэмээ өвгийнхээ дайчилгаа, ах дүүнэрийнхээ дайчилгаа ингээл яваал хурцтэй шуудалал том жижигэр нь ингээл тэгэл залхуурж хөтөл загнуулт үгээс. Тэгээ одоо тэр мээн эргээгээд бидэрт ингээл маш том боловсрал болцсон байна даа байхгүй. Тий. Тэр чинь одоо бид нар ингээд хэдий ингээд залхуураад байгаа ч гэсэн ямар ч хэсэг хүүхдэр юм хийлээс одоо энэ нөгөө Японы солонгосуудын хүүхдүүдийн ингээд анзаархлаар өөрсдөр нь ингээд тариулж ингээд бүр биологийн багш нар шүү дээ. Одоо байгаль шинжлэх ухааны багш нар маань өөрсдөө ингээд өнөөдөр ингээд анзаарч байгаа байхгүй ингээд дэлгүүр төр та нар ингээд та ингээд нэг сарын дотор ч юм уу эсвэл 7 өдрийн дотор урагч амар хурд урагч цэцэг байна уу гэлтий тээ. Хөө яас минийд юу болов гэдгсэн чи манай биологийн багш ингээд цэцэг ургуулаа хүрээд ирэчээ гэд. Тэгэхээр нь би бүр гайхад яг чи тэг ингээ үгүй яг 2 сарын өмнө хэлсэн л дээ 3 сарын өмнө хэлсэн. Тэгээд ингээ даалгуурт юм байх тийм байх тулгамдлаа гэл манайх нь тулгамдж орж ирдэ шин. Бас тэр талаасаа ингээ бодоод үзэхлээр бид нар өөрсдөө бас жоохон дутуу хүүхдүүдтэй нөө боловсрол олгоод байгаа юм уу? А хэдий даалгуур үүд байгаа зүг боловч нэг удаа ядаж ингээ нэг хүлэмжээр ч юм уу те яваад ингээ хүүхдүүдтэй танилцуулаа. За өв сурмалч ингээж урууд эндээс гарч ирсэн витамин л өнгөрцөй бомдорыг та нар маань иддэг ингээд ирэхлээр хүүхд төрөө нөгөө байгаль орчинд аягүй ээлтэй болоод өсч тийм ээ. Яг энэ боловсролыг бас ингээд түгээгээд магадгүй түгээдэг сургуулиуд байхыг би үгүйсэхгүй тийм ээ. Энийг бүр аль бие ёсоор ингээд програмчлаад ингээд өгдөг бол аягүй гоё. Бүх юм ингээд эко бол төвшөндлөх гэдэг шүү дээ. Тийм ээ. Нэрэл яг нөгөө суур хичээлүүд дээр нь бас ороод өгөх юм бол хүүхд яг нөгөө хөрсөө хайрлаад юун хог хаях тийм ээ. Яг тийм л болж ирэх юм байна л да. Тэгээ та хоёрын манд хувьд надад бас их гоё санагдаж байна л да. Нэг нь яг энэ хүнсний ногоо за үр төрлөө харилцсан махад за таны хувьд гэхэд л одоо энэ авчсан байгаа зүйлс тий зэцгийн үр өрсөлгөөгээ бас хэрхэн одоо ургуулах уу яах их үү гэдэг ингээ хоёр салаалаад ажиллаж байгаа гэдэг их гоё. Тэгээ гэр бүлэрээ хамтдаа яг энэ хөрснөөс би болох сайхан
за шимт хижээл тийм энэ болгон дээр ажиллаж байгаа гэдэг надад их сайхан санагдаж байна. Тэгээ үзэгчдийн маань хувьд хүртэл яг одоо энэ өндөр өндөр харагдаад байгаа зүйл нь юу юм болоо гэдэг тийм эргэлзээ байгаа болоо гэж бодож байна л да. Тэгэхээр та энэ тухайгаас тайлбарлах уу? Аа за. Манай дэлгүүрийн маш том онцлог болоод сарнай байдаг. Тэгээд сарнай маань олон наст сарнайг маань одоо айл болгон гэртээ тарих, гадаа тарих ингээд төрөлжүүлээд ингээд градус градусаар нь ингээд биднээс зөвлөгөө аваад ингээд худалдаж авдаг ба. За тэгээд одоо дэлгэцэн дээр харагдаж байгаа бол сарнайнууд маань одоо ингээд өөр ингээд нахаалаа, соёолчихсан байгаа зү, тийм ээ. Бидний одоо нөгөө төрсөн өдөр баярт ёслол дээр одоо баглаа цэцэг авдаг. Яг л тэр маань одоо герт маань, гэрээ маань гадаа, лагарт маань ингээд зунжин намаржин тийм ээ ингээд өөхгүй 40-50 ингээд бундуу усэд сарнай усэд ингээд ургадаг байгаа. За тэгээ эдгэр маань гэртээ хүүтний үйлрэлд бол гэртээ тарьж агаад 6 сарын нэгэн буюу одоо бүр ай бүр нэмэх градус нь одоо болоод ирэхээр гадаанаа тариад ургуулдаг байгаа. Яг л бид нар ингээд мод ингээд тарьдаг шиг модныхоо нүхийг мод шиг нүхээ ухаад 60-60 хэмжээтэй нүхээ ухаад дотор нь сайхан хар бордоо шороогоо хийгээд ингээд сайхан суулгах нь шүү дээ. Тэгэхэд ихээр одоо олон наст ургамал 15 жилээс дээш наслалтай гэж байдаг. Тэгээ хасах одоо бүр өдөлх нь гэж ярих юм бол хасах 47 градус төртөө. Хамгийн их зүртэй юм сарнай хүртэл орж ирдэг. Энэ нэг бол сор сортуудын онцлог гэж бас байгаад байгаа. Манай төр одоо жишээ нь үүлчих үүлждэггүй гэдэг. Тэгэл хоёр бас сая нөгөө л чондомаа чирэл гадаад руу явж үзлээ л дээ сонихоор. Тэгээд сая би Минск, Москвагаар ингээд явчихлаа. Энэ нөгөө үндс мэнь өөрөө бүр ийм уртаа байгаа хэвээр 20 см ингээд яг задлаад үзэхлээр ингээд бараг 40 см үндс суу. А гítэл манад монголч үйлчлэхийн тулд болохоор одоо энэ нэг үндэсний залгаас идэгдсэн мэт байхгүй. Тэрнээс баг ингээ 3-4 хурууг ингээ болж өгчээж манай монголд ч нөгөө төгөлдөхгүй тэсвэрлээд бас зөвхөн аваачаад ингээ суулгах юм бол бас одоо тийм үу арчилгаа гэдэг юм чинь нэг дүрт бас маш чухал юм л. А тэгээд нэг дашрамт дурт нэг юм хэлэхэд би сая өөрөө нөгөө Оросд явжгаад мэдээж бид нар 90 оноос хавлал Орос төс сөгнөд хараа л хийдэг гэсэн шүү дээ. Орос ингээл амар гоё акт өнөртэй тэгэл нэг ойлал бид нар ингээл арилгаад идэх гэсэн шүү дээ. Цагаан сар болохоор л ингээл нэг ойлал бууцныхаа сөнгөн заримсыг ингээл арилгадаг байсан. Тэр үе хүртэл ингээл санаанд ордог байхгүй. Тэгээд энийг яг би энэ жил Монгол хүн анх удаа Оросд 10 гад энэ төлсөн нэг тарьсан. А манай Монголын нөхцөл тарьж болохгүй ш болно. А тэгтээ хадгалах зойр гэдэг юм чи өөрө Монголд аягүй хэцүү байх таахгүй. А энэ жил жишээ нь ингээд яг нөгөө би ч нөгөө сайн нөгөө төрийн ордонд орохдоо түрүү жил хэлжилсэн. Айлт хөргөгч байхгүй бол та төсөөлөд үзтээ юу болох уу гэдэг. Яг тэр шиг зойр гэдэг юм маш амин чухал гэдэг таахгүй. Тэр зойрны тал дээр манайхан гоё ингээд бас дэмжээд өгөөсэй. Одоо ингээд газар тариалан эрхэлдэг бид нар чи одоо ингээд өөрсдийн нөгөө эзэмшлийн газар гэж үү. Тэрийг одоо жишээ нь банк үнэлдэггүй. Аа гэтэл Япон Солонгостой шүү дээ. Би энэ ургацаа худалдан гаргаж аваад би банкнд худалдаждаг байхгүй. Одоо банкны систем нэгдэл тэр гарч ирж байгаа махч байт юм уу? Төмөс ногоо бүгд өөрөө мөнгө шүү дээ ялгаагүй. Гэтэл за манайх тэр хөгжил рүү за бас төгхөл бах тийм ээ. А тэгтээ бас наан нь бас бидрийгээ дэмжиж бас ингэ нэг зөөрний асуудал дээр дэмжиж өгдөг бол нөгөө нэг намрын ногооны ургацын өмч нөгөө доош нь навс сонгохгүй шүү дээ. Бид тэр хадгалаад яг тодорхой төвшөндөө хэмжээндээ ингэ гаргаад ирэх хэрэгтэй байхгүй. Гэтэл ингэ байж тал Монгол ногоон дуусал ирэнгүүт хятад ногоо орж ирээл, Оросос ногоо орж ирээл. За тэгээд нөгөөх нь яаж тээвэрлэгдсэн, юу цацаж Монголд орж ирдгүү би нөгөө бүгдийг мэддэг учраас бүр амар имзэглдэг байхгүй. Одоо манайхан хүртэл тэгдэг байхгүй. Кивинт хоост амар зэрлэн дөрөгдчихлээ. Нэг бол ингээл амар их хөвчлөл гарчлаа. Нэг бол ингээл баахан сонгинд ялаа идээд ингээд янз янз болчлоо гэх тэгээд эхэлдэг баг. Гэтэл одоо бидний нөгөө нэг цацх ёстой юмнууд ч өөрөстэй технологийн хоногтой байдаг. Хэдэн хоногийн өмнө цацх уу хөрсөн дэр хэдэн хоногийн өмнө одоо энэ хүнсний ногоонд хэрглэж болох уу? Ямар ногоон дэр ямар бордоо өгөх үү гэдэг. Тэр хүртэл нөгөө маш чухал үүдэг. Гэтэл яг нөгөө төвцэн хүн Монгол хүн өөрөө тэрийг хамаагүй цацчихэ гэж ингэж бодож хахад
хятадууд биднийг хайрлах уу? Тий. Хайрлахгүй шүү дээ. Тэр ургамал хамгааллын дээр мэдлэггүй бол манайхаас ирээ зөвлөгөөгөө аав гэж бас хэлдэг битэр хүмүүстэй. Гэтэл та хятадаас импортлж оруулж ирээл нэг өгөрцгийг оруулж ирээл бид нэг тавих муудахгүй байгаа л гэдэг шүү. Харин тий. Яагаад муудахгүй байгаад идэв те? Тэр чинь бас учиртай л байхгүй. Гэтэл бид нар мууд сайж дотооддоо ургасан юм а худалдаж аваад ирэх юм бол өнөөдөр магадгүй Монгол нөгөө жоох үнэтэй байж болно. Яагаад гэвэл бидний нөгөө банкнаас хүлээж авч буй нөгөө зээлийн хүү маш өндөр байдаг. Одоо өнөөдөр тийм эсвэл Монголд 50 мянган засаар нэг залуу ажилт олдохгүй болсон шүү дээ. Яагаад гэвэл тэд нар солонгосруу явах хүсэж байна тийм. Гэтэл нөгөө бид нар бодлогоороо дэмжиж хүүгээ багасгаж өгөөд ингээд сайн сайн зүйлүүд одоо ингэж эхэлжлээ л да. Эхнээсээ бас тэднийг ин бити муугаар ашиглачаасаа тий. Зүв байгаасаа гээд дандаа бид нар ингэж одоо муу юм гарч ирэх бол шударга хилчдэг. Янз бүрийн дарамтууд ч орчирдаг. Тэгтээ бид нар тоодохгүй. Яагаад гэвэл бид нар өөрсдөө хөгжих ёстой шин залуу үе тийм ээ. За тэгээд нэрээ манай хөлөмжнүүдийнхэндээ нэг юм гоё сонирхуулаад хэлчихэд байна шүү дээ. Энэ манай термометр ирсэн. Тэгсэн хөлөмжөндөө өөрсдөө ингэ нэг ургуулж явах үед температур айгүй чухал байдаг ногоонд. Одоо юу гэдэг вэ? Помидор бол одоо 20-30 градус градус дулаад ингэдэг тийм яг тэрийг бариулах гэдэг чийг нь ямар байх вэ гэдэг. Энэ нөгөө температур чинь нөгөө ингээл хүүхд байхад л нэг орс температур гэжтэй байдаг шиг тийм. Ингээл энэ нөгөө температур дээр нэмэх нь одоо энэ нөгөө чийгшлийг хэмждэг. Энэ баг чинь гараад ирчихсэн. Одоо ногоо ургаж явах үед энэ 50-аас 70 одоо нөгөө процентын чигшэлтэй байхад илүү таатай нөхцөл байдаг. Инээс доошдод ирэхлээр хуурай нөхцөл болоод ирдэг. Хит дээшлэхлээр нөгөө услахаа хит ихтгэхлээр нөгөө өвчлөл үүсдэг тийм. Энэ болгох нэг бас хянаад явчих. Айгүй хямдхан бас юм термометр ирсэн байгаа. Аахаа. Бас хажуугаар нь дараагаа хамгаалчих тийм. Дэлгүүрийг зарих юм бол тийм ээ бас байгаа шүү. За тэгэд нэр нэг имийг сонирхуулахад энд би нэг хар уудтай юм авчирсан хүмүүс ус гайхаад байна гэж боддог тийм. Энэ болохоор нэг алюминий суулгацтай. Аа, заахаа. Аа, энэ алюминий суулгацыг илүү сайн хэвэл харуулад өгье тийм ээ. За, энэ алюминий суулгац бад өөрөө ингээд нөгөө үнсээ залгаад одоо нэг юм манай Монголын нөхцөлд нөгөө маш хүйтэн байдаг учраас нөгөө тесвэртэй модны үнсийг ингээд залгаад алюминий модонд ингээд залгаад ингээд суулгахад бэлэн болцсон. Нэгсэн бэлэн суулгац гэхгүй юу? Тарьт суулгац гэсэн. А энэ суулгац байна одоо ингээд эхнээсээ та анзарч байгаа бол энд ингээд нэг ногоо ногоо юмуд нь авч нахианууд нь үсээд эхэлж байгаа тийм үү? Энийг бид нар энэ жил тариад дараа жилээс одоо энэ жил нэг настай дараа жил хоёр настай болоод гурав дахь жилээсээ бид нарт нөгөө юугаа өгдөг. Алим урд юмсэ. Ер нь бол 2 жил гэдэг чинь энэ жил тарча дараа жил гэсэн үг нэ гэж ярьж байгаа. А тэгтээ эхний гарсан жимсийг иддэггүй гэж ярьдээ. А тэгээд энэ үндэс мэн өөрөө ингээд бүр ингээд маш мундаг хүчрэх болоод ирсэн цагт тэр одоо би сая танд хэлсэн шít мотыг өөрийн нөгөө хооллох ёстой гэдэг шиг яг тэр ёс гормоор нь хооллоод услаад явсан цагт бид нар өнөөдөр бас дотооддоо алим тариад сурчгад те. Энийг бас сурхад сайнтай муутай янз янзын зүйлс байгаа. Ягаад гэвэл Монголын хойд нутаг, баруун нутаг, зүүн нутаг, урд нутаг гэдээ ингэ яриад үзэхлээр нутаг нутгийн онцлогоос хамаарал ер нь бол эхний жилдээ энэ суулгацаа бид нар хучаад өвлжүүлчихэд нэгдүгт маш зүг юм болох гэж боддог. Зөвхөн ганц нь алим нас, алимны моднос маш олон алим ургана гэж бодлоо. Тэгээ энэ соёлыг манайхан түгээгээд ингээд би болгож чадах юм бол сая бол би бас нэг интернетэр тухайн үед нэг 2 сард 3 сард өглөөдөө галимнес суулгац оруулж ирнэ гэсэн чил хаа байсан Казахстанаас ч гэнүү тэндээс ч гэнүү эндээс ч гэнүү ингээл айгүй бол юм орж ирээд байгаа байхгүй. За тэгэл бид хоёр ч нөгөө турк явж үзэж байхдаа туркээс хүртэл аль нь ургадаг ургадаггүй гээл те. Ингээд Монголын мөнгийг биш те. Би нэг юм хэлмэр байгаа. Манай нөгөө бас тарэлэнч нэг ах хэлж байгаа. Хасаа миний дүү чи ингээ янз янз ингээ гадаадаас оруулж ирдэг хөө маш суур судалгаатай оруулж ирж байгаарэ. Учир нь энэ мөнгө өөр Монголын мөнгө юм шүү. Монголд баялаг бүтээдэг хүмүүсийн мөнгийг чи зүгээр нэг ингээ валют болгоо гадаад руу юм ингээ яацдаг эргээгээд нэг урахгүйгээр тэр мөнгө юу ч болгож болохгүй шүү миний дүү. Энэ Монголын мөнгө чи байнга харилж яваарэ гэжсэн байхгүй. Тэгэхээр
Яа харахгүй одоо бас бид чинь Монголд ингээд мод тариад ялангуяа юм жимсний мод тариад бид ихтэй мод байдаг тийм. Тэгэхээр та бүхэн маань одоо бүх суур судалгаа үндсэн дээрээс бас ингээд гаргаж ирж байгаа болохоор одоо бол ховор элит үр дэлгүүрт хандхад бол ямар ч эргэлзээ байхгүйгээр бас байж болох юм. Тэгээд дээрээс нь яг одоос манай цаг өндөрлөх төгч нь хэдүүлээ бол яриад байвал маш олон зүйлийг яриад за тэр тусмаа та хоёроос асар их зөвлөгөө авах юм байна гэдгийг бас мэдэж авлаа. Тэгээд одоо тэрбум мод тарина гэдээ одоо ерөнхийлөгчийн санаачилсан энэ зүйл байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар хайлаас уйлаас одоо өөр юу хийдэг тэр хэдийгээ суулгах гал бодоод идэв. Гэвчээг одоо яад энэ сарнаануудыг бас суулгаад те хашаандаа хүртэл ингээд тарайлж болдгоо юм би гэдэг тийм санаалаас хотоор ингээд яваад үзээрэй. Манай 5-6 сард юус цэцэг гадаа байдгүй. Аа. Яа байдгүй юм гэхэлэр зүгээр нэг удаадаа ингээд яадаг мандлын цэцэг бид төрөөсөлөд ингээд гадаанаа суулгачихдаг. Наадам болохоор нэг хөдлөөр явах цаанд нэг тойрог дэр аюугүй цэцэг болцсон байдсан шүү дээ. Тэгэл л өөр цэцэг тухай ууд харагдахгүй тэгэл алга болчихдаг. А гэтэл бид нар одоо болохоор Монголд анх удаа эдрийг үржүүлэх гэж үзэж байна. Одоо биний гар хуруулсан юм болцол явж байна. Ягаад гэвэл өчигдөр би бас нэг хүлэмж өрх гал ноцтолтой л нөгөө шороог ин аваад чулууг ин шгшээл ингээл яг амьдрал дээр харахаар бас нөгөө бид нар хийх юм аа л хийгээ явчихдаг. А тэгээ бусдтай үлгэр дүүрэлт үзүүлэхээр одоо манай энэ ховор элит үр чинь хажуудаа элит премиум флорист гэдэг юм нөгөө багла бодлын цэцэг гаргаж байгаа байхгүй. Тэр үйлчлэгийг ерөнхийдөө одоо эрэг сар гэхэд бид нар чигдэл чинь брейнсторминго хийх гээд ингээд нөгөө тууз багла бүх юмудаа ингээд солонгосчуудтай хамтраад нөгөө шин дизайнлгаар ингээд хүмүүс төртл ингээд биелгэлэхтэй бид нар өөрсдөө хүртэл тэрийгэ дотооддоо одоо тарьж эхэлж байна. Хүлэмжиндээ ингээд суулгаад болцоогоо өөрчүүлээд яагаад гэхэлэр нөгөө нэг дахиад Монголын мөнгийг би өрөхгүй гэдэг нөгөө юм суучаад байна шүү дээ. Энэ үндс жишээ нь ингээд манай Монголд ургаад үрчгэл واخхгүй тийм ээ. Энийг нь бид нар өөрчүүлээд маш их цэцэг навчанд гадаад руу ингээд мөнгө хурцдаг. Яагаад гэвэл дотоод тарьдаг юм багхгүй. А энийг тариад бид нар 2 жилийн дараа магадгүй 3 жилийн дараа гэхэд бид нар 100% дотоодоос одоо энэ мандар баав байх тийм ээ. Алтан зул ягаад гэвэл нэг юм дээр бид үнсч чарсан мөхлөөр цэцэг өөрөө одоо маш их соёл болоод ирж байна тий. Тэгэхээр энэ соёлыг бид нар дэлгэрүүлэхийн тулд дотооддоо тарьж сурах хэрэгтэй юм. Аа тэгээд тарьж сурыг гэдэг ихлээр нэг асуудал үүсдэг. Нөгөө юу цацх уу? Ямар портоо цацх уу? Ямар хортын шавьчныхаа юу хамгаалт ийг үү? Яаж хөрсөн ариутгах уу гэл. Гэтэл нөгөө дэлхийн 2 дугаар дайны ард одоо Европын нэг улс гэдэг шүү дээ. Алтан зул цэцгэр санхүүгээ босгож авч гаргаж ирсэн. Бүр тийм мундаг түүх гэдэг хэвхэв. А тэгээ эцсийн үгээ хэлээд өндөрлөхөд одоо манай дэлгүүр дээр бас энэ хамтарч ажилладаг ризобактери бордоо. Энэ нь өөрө инновац сүрс бүтээгдэхүүн байхгүй. Нэгсэн дээр урмлын тогооч. Яагаад би нэг тогооч гэж хэлж байна гэхээр хөрсөн дээр макро микро элемент байдаг тийм үү. Тэрнээс 40-60% л урмал хүлээж авч чаддаг. Урмал өөрөө яаж хүлээж авдаг вэ гэхээр урмлын ам өөр үндэс хэвхэв. Тэр үндсийг бид нар биологийн аргаар хүчтэй болгоод идэвхжүүлээд тэгээд хөрсөнд байгаа макро микро элементийг энэ мань нэгсэн до хүүхдэд ярил одоо нөгөө бид нар хурган бантан бэлдэж өгч юм гэдэг шиг энэ том бүхэл юмнуудыг энэ мань өөрөө задлаад урмал хүлээж авах чадвартай болгоод тэгээд нөгөө таны одоо энэ нөгөө борцсон портуурч өөрөө энийгээ дагаад ирэхлээр хослоод айгүй мундаг үйлчлэгээтэй байхгүй. Энийг бол би хүм болгоно бүр бахархалтай хэлдэ. Ямарваа нэг юм тарихта одоо төл сөнгөн дээр хүртэл би энийг үрс хэрэгэх гэж хэлдэг байхгүй. Биологийн аргаар ингээ өв үндсийг 100% ингээ идэвхжүүлсэн. Магадгүй химийн аргаар бид нар үндсийг ингээ хүчтэй ургуулж болно тийм. Гэтэл биологийн арга гэдэг нь өөр юм байдаг юм аа. За ингээ ургуулын тоогоочийг та бүхэн танилцууллаа. За тэгээ та хоёртаа маш их баярлалаа. Мэдээж хэрэг ярилцаад байвал бидний цагаас хүрхгүй юм гэдэг нь бас харагдаж байна тийм ээ. Тэгэхээр ямар ч үзэгчдийн манд хувьд бол эдгцэнээ орох гарч байгаа хуцаар холбогдсон эдгээр одоо студид манд ирсэн байгаа үр өрсөлдөгнүүдийн тухай эдгцэнүүдийн манд тухай бас мэдээлэл дахин авах боломжтой. Тэгээ та хоёрынхаа ажилд өндрөөс өндөр амжилттай хүсье. Гэр бүлэрээ энэ сайхан үйл үзэгдэж гэн гэдэг бол тун их гайхалтай хэрэг. Тэгээ баяр үргээ та хоёртаа. За баярлалаа. За баярлалаа та бүхэнд. Ингээд манай дэлгүүрийн пэйж руу орохлоор ховор элит үр одоо энэ нэг пэйж утсуугаа ардаа ингээ бас хоор элит үр гэж цэцгсэн салон гэд энэ пэйж утс руугаа та бүхэн нэгдээд асуух асуулт байвал асуугаад бидэнтэйгээ холбогдорой. Гэмэн доор ч гэсэн гарах бах тийм бидлэр ингээ бас гарах бах. Тэрэн дээр ингээ та нар байна ороод фоллоу хийгээ лайк дараад дагаарэ. Ингээ та бүхэн тэгээ лайваар уулзцгаая. Тэгээ нэвтрүүлэгтэй хамт та байсан үзэгчдэд баярлалаа. Өнөөдрийн кофе цай нэвтрүүлэг юм аа. За ивент тэгчээр Айлия Эрдэс тус ажиллаа. Ингээ эрүүл амьдралын хэм маяг энэ хүү усыг та бүхэн сонгоорой. За ингээ бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа.